Баярлалаа. Болгомтой яа нарын, дуваа нарын, оюун чимэг нарын гүшүүдийн өргөн барьсан хуулийн төслүүдийг би бол хилцэх нь зүйтэй юм болоо да. Нэгд хоёрт хилцэхдээ бүгдийг нийлүүлээд нэгтгээд ковидын хуулиндаа нэмэлт оруулах юм байна гэж ойлгож байгаа. Энд дээр нь хоёр санаа хэлчихсэн юм аа. Нэгдүгээр нь хүний эрхийн одоо тэр нэр усыг хамгаалах нууцлах асуудал чухлаа. Энийг одоо ойлгож байгаа. Гэхдээ энэ дээр бас бид нар ялангуяа энэ их хурлаас засгийн газраас энэ ковид үед онцгой дэглэм тогтоосон байгаа. Энэ үед хүний тодорхой эрхүүд бас хязгаарлагдана. Тэгэхээр энэ дээр нь бас төрийн албан хаагчд ажил үүрэг гүйцэтгэж байгаа хүмүүст ялгаж салгаж хижигмөр юм бэлээ. Ийм тохиолдолд ийм хязгаарлалтууд байна. Энээс өөр тохиолдол хязгаарлалт байхгүй гэдэг зааж өгмөр юм санагдаад байгаа юм аа. Хоёрт тоог шинэ энэ онлайнаар сургалт хийж байгаа үед зардал эрс багасна гэж яриад байгаа. Энийг тооцоо судалгаа хийж үзэх хэрэгтэй баха. Наа чи багшны цалин авдгаараа авж байгаа халаалт тэр нөгөө байртай холбоотой байраа авчлах энэ урсгал зардлууч нь явдгаараа явж байгаа. Тэгээ яг ямар зардал хэмнэгдэж гэн гэдгийг харж яж явах бол бид нар нийгэмд нэг л энэ улсын болон хувийн эрхтэй сургуулиуд гэж л ерөөсөө мөнгө хүлсэн хэдэн нөхдүүд гэж харагдуулах буруу юу хөрөх үдэ энийг бодорой. Гуравт нь би нэг юм санаа хэлэх гэсэн юм аа. Саяхан сувлэгчдийн нэгдсэн холбооны төлөөлөгчд эрүүл мэндийн салбарын үйлдвэрчний хөвлийн төлөөлөгчд дээр зуулцсан. Тэгэхээр эмч сувлэгч нарын хүүхдүүд гэртээ их үлдэж байна. Сургууль цэцэрлэг хаагдсан. Тэгээ эмч сувлэгч нар одоо энэ цагдаа онцгойхын ч гэсэн ялгаа байхгүй байгаа л та. Хүүхдүүд өөрөөсөө түгжээд яваад өгдөг. Тэгэл 10 20 цагаар ажил дээрээ байж идэг. Эдгэрийн хүүхдүүдэд зориулаад энэ Улаанбаатар хотод ганц нэг аймгийн төвүүд дээр тусгай цэцэрлэг яслуудын нэг бэлдэж халдваржуулалтын байдлыг хангаад ажилд оруулах хэрэгтэй. Мөнх хөрөглөх шүү нэмэлт нэмрээд. Микэн ээ нү өнгөрүүлэх шүү нэ. Дуу цэцруулагч ээ нэ. Өнгөрүүлэх шүү наа дуу чагтч ээ нэмэлт юм. Байна уу? За сонсож байна одоо сонсож байна. А за. Ялангуяа энэ онцгой цагдаагийн ажилтнуудад Улаанбаатар хотод зориулаад Улаанбаатар хотын нэг 9 дүүрэгт нэг цэцэрлэг бүр зориулж нээж гаргаж өгөх юм уу? Эсвэл энэ том том эмгэгүүдийн хажууд ойрхон байгаа цэцэрлэгүүдэд эдгэрийн эмч сувлэгч нарын хүүхдүүдийг өдөр үнжүүлэх юм зохион байгуулахгүй бол энэ хэмгэнэлтэй үйл явдлууд сая боллоо шүү дээ. Цаашдаа ч гэсэн аюул байна. Энэ дээр оюун чимэг гишүүн бид нар хуулийн төсөл өргөн барьсан байгаа. Энэ гурван хуулийг нэгтгэхэд хилцэхдээ энэ асуудал дээр их онцгой анхаарч шаардлагатай бол их хурл дээр энэ дээр энэ цэцэрлэг хуулийн зохицуултууд дээр нь ч гэсэн анхаарч ажилламаар юм шиг санагдаад байна. Энэ 12,000 сувлэгчдийг төлөөлсөн төлөөлөгчид ирж хурлын гишүүдтэй уулзсан шүү. Тусгайлан хүсэл тавьсан шүү. Онцгойхын цагдаагийнхны ч гэсэн байдал яг адилхан юм л байгаа шүү гэж сануулж илээ. Тэгээ энэ дээр Улс их хурлын гишүүд маань гурван хуулийг нэгтгэхэд хилцэхтэй онцгой. За эрхэм гишүүн цэвэг дуржинд туван асуултанд хариулна. За мөн хэрэглэх гишүүний асуултанд хариул. Энэ хүний эрхийн асуудлыг бол бас тодорхой тусгасан. Тэгэхээр нөгөө хувь хүний эрх гэр бүлийн нууц хүний хувь хүний нууцтай холбоотой асуудлуудыг л хөндөж явахгүй л иргэдийн маань энэ өвчин туссан биш энэ одоо эрхийн асуудлууд хөндөгдөд байгаа талыг ярьсан. За хоёр дахь асуудал нь энэ сургуулиуд байгаа. Тэгэхээр энэ сургуулиуд дээр би зүгээр шударгал андыг гэсэн. Тэр нь юу гэхээр хүн төлбөрөө болохоор жилээр нь төлчдөг. За тэгээд тэндээс мэдээж одоо энгийн хин ч гэсэн ойлгомжтой тэр танхимаар сургуульд явахгүй болохоор тэнд гэрэл чийдэн асахгүй цэвэрлэгээ явахгүй. За дээрэс нь энэ бас тухайн одоо оюутнуудад зориулсан энэ ахуйн хэрэглээний зардлууд мэдээж хэмнэгдэж таарна. За дээрэс нь энэ саяхан төр засгаас томоохон шийдвэр гарсан. Энэ дээр ямар шийдвэр гэхлээр цахилгаан дулааны одоо төлбөрийг тэглэх юм одоо шийдвэр гарсан шүү дээ. Тэгэхээр энэ шийдвэр чинь хичээлийн жилийн одоо 2 дугаар семестр дуустал буюу 7 сарын 1-ний хүртэл ингээд авагдаад ирэхээр энд хамгийн гол зардал буюу
энэ цахилгаан дулааны зардал тэглэгдээд ирэхээр сургалтын төлбөрийн төлбөрөөс мэдээж одоо хасагдчихл таар нь шүү дээ. Тэгэхээр энэ асуудлуудыг хөндөж тавьсан юм аа. Тэгэхээр ер нь бол бас иргэдийн амжиргаа дээр энэ ковидын үед орлого нь багасч байгаа тохиолдолд иймэрхүү төрөөс авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдийн хүрээнд гарч ирж байгаа боломжуудыг нь бас эдлүүлээд төлбөрийн хасаа төнгөвчлөөд өгчүүл иргэдэд хэмнэлттэй. Яг тэгэхээр оюутан айл болгон оюутантай оюутан болгон чинь зардал гаргаж төлбөр гаргаж дотор байр амжиргааны зардлаа гаргаж суралцдаг. Тэгэхээр энэ асуудал дээр нь шудраг хандаад судалгаатай хандаад иргэдийн карманаас ээж аамдрын карманаас гарч байгаа мөнгийг нь л багсгаж өгөө гэсэн ийм зорилготой орсон байгаа. Тэгэхээр угаасаа хууль нь бол байгаа. Тэгэхээр энийгэ мөрддөг болъё. А хэрэг за одоо ихэнх гүшүүн усан цэрэнгээ юм болоо.